Зохиолч Алтан Туул. Нүцгэн Дуйл. 2-р дэвтэр 14-р хэсэг. Таны төлөө сангийн хамгаалалт байранд амьдарч ирсэн эгч зүйл сургагын алга болоод эдийн 6 сар өнгөрчээ. Энэ хугацаанд эгч зүйлсийг бүхэл сувгаар эрен сурвалжилж байсан ч ямар нэгэн сураг ажиг гарахгүй байсаар тэдний эрхлийн ажиллагааг зогсоогоод нилээд дууджээ. Гэтэл тус төвөөс 16 настай нэгэн охин дахиад л алга болж зөвхөн төмөнг төдөөгүй тус байгууллагын ажилчид албан хаагчдыг Игтдүүсийн араас зовж шаналж байсан төмөн ахайдлын охин сургагүй алга болсонд бүр байж адан сууж байх газар олохгүй самгартаж байлаа. Өөрөө гимтэрэгтэн аятай өдр бүр цагдаагийн газрын үүд сахиж, тухайн хэрэг дээр томилогдсон мөрдөн байцагчин аяталыг харан заримдаа бухимдлаа сүрхий илэрхийлэн муудалцдагч болжээ. Цагдаагийн газрын албан хаагчид түүнийг манай оронтооны бус ажилчин хэмээн хочлон ярьцгаах болов. Эсэнд сүрэггүй алга болсон охтын араас сэтгэл зовних төмөн чаддагсан бол өөрөө хэргийг хариуцаад гардан ажилмаар санагдана. Тухайн хэрэг дээр сургуулаа төгсөж ирсэн шин залуу мөрдөн байцагч ажиллаж байсан ч өөр газруудаас насан туршигүй амьдралын боломж тааруу асран хамгаалагч нь анхаардаггүй хэд хэдэн охид сургуулийн алга болсон хэрэгүүд нэмэгдсэн тул хэргийг дүүргийн цагдаагийн хилцээс улсын мөрдөн байцаах газар руу шилжүүлжээ. Ахиад л мөрдөн байцаагч Ахмад Батнагтад охид алга болсон хэрэг шилжиж ирэв. Ахмад Батнагт сургагүй алга болсон хүүхдүүдийн хэрэг дээр ажиллахаас гадна хэд хэдэн хүн амын хэрэг дээр ажиллаж байт тул цайвахч завгүй байсан ч таны төлөө сангийн захирал өөртөө уулзах хүсэлт гаргасан хүсэлтийг хүлээж аваад өөрөө ирэхгүй санаа алдав. Төвний нүдэнд төмөнгийн урхан царай ууртай харц харагдаж шиг болоход өөрөө ирэхгүй санаа алдаад духамд нь бурцаасан хөлсөө шудран арчв. Батнагт хэдийгээр төмөнд сэтгэл алдрын дурлсан ч төмөнгийн хөөдөн хүндий байдал өөртөө хит итгэлтэй зан харилцаа нь түүнийг өөрөөсөө түлхэж байлаа. Охтын ирэлийг зогсоноос нь төмөнг нилээд бухимдуулж тэрээр ирэл зогсоноос хойш Батнагттай огт харьцахгүй байсан ч алга болсон өөр нэгэн охины хэрэг ахиад л Батнагт дээр ирж тед дахин нүүр учрах болов. Өмнгийн царайг хараад Батнагт баярлсан ч өмнөх сургагүй алга болсон охтын хэргийг чи илрүүлж чадаагүй дээ. Энэ хэргийг ч бас илрүүлж чадахгүй хаах уу гэх шиг төмөнгийн хурц харц халуун оргуулн нүүр өөдн тунхад тэрээр димил инээмсэгчүү айдаад таасуул та. Хэмээн өмнөх сандалтаа хүний хэрхүү ураад юу гэхээ мэдэхгүй хэсэг сув. Яг үнэндээ сэтгэлдээ бүсгүйгээ урдаа суулган түүний шахаж чарцсан харцыг харсан Батнагт тэвдэн сандарч байлаа. Гэсэн ч туршлагатай мөрдөгчийн хуваар хэд хэдэн асуулга аваад төмөнтэй дахин уулзахаар товлоод гаргажээ. Алга болсон хүүхдүүдийн хавц дэргийг өмнөө тавин эхнээс нь дэлгэн үзэх шаардлагатай зүйлсийг тэмдэглэж суулсаар нэм идэхний шөнийн тэг 4 цаг болсон тул өмнөх ажлаа хойш нь тавиад эвшээсээр харихаар босов. Ажилтаа уулаарн суулсаар хоолоо жидгэн мартсан тэрээр гэнэт их өссөнөө мэдрэн машиныхаа түлхүүрийг барьсаар гарав. Замаараа 24 цагаар ажилладаг хоолны газар дорж аюулгүй хоол авч идээд боссон тэрээр харьж ганц 2 цагч болов амархаар яарвчлан хөдлөв. Шөнийн улаан баатар, нам гүмэргэн, нойрон дөмсөн мэт анир чимээгүй давхсаар байрныхаа гадаа ирээд машина барьлуулчаад яг буухын даваан дээр ингээд амар гэсэн шиг удсан омогтойо тажигнан дуурав. Хар шөнөр хэн залгадаг вэ наа? Цаг хэд болж мэддгүй юм бах та гэж өгүүлсэн Батнагт утсаа авч харуул нууцлагдсан дугаар байхаж. Байна уу? Байна. Амарч байхад нь залгсан боловчлаарэ.
Гэхдээ би сургуугүй алга болж, эрен сурвалжлагдаж байсан охины талаар мэдээлэл өгөх гэсэн юм аа. Гэх эрэгтэй хүний дуун сонсогдоход баггүй гайхсан Батнэгт уучлаарай. Өөрөө миний дугаарыг хаанаас олсон бэ? Гэж болгоомжлон асуув. Үгүй юу л да. Би угн цагдаагийн газар руу залгсан юм. Гэтэл улсын мөрдөн байцаах газрын жижүүртэй холбож өгөөд тэгээд тэндээс таны дугаарыг өгсөн юм аа. Би удаан ярьж чадахгүй нь. Эрен сурвалжлагдаж байсан охин яг мөн байсан. Би таньсан. Танд хаягийг нь хэлж өгье. Та тэмдэглээд аваарай. Гэсэн эрэхтээ маш хурднаар хаягийг хэлж өгөөд уудс тасрахад бошуухан тэмдэглэж авсан Батнагт уудсныхаа хайх хэсгийг гарган тухайн газрын нэрийг бичээд заасан чиглэлийн дагуу эргэн тавхив. Хоол идсэний дараа биеийн чилэрхэн нойр нь хурж байсан бол одоо нойр нь бүр сэргэжгээд хэргийн сэжүүрээс барайд авчихсан явж байлаа. Явсаар заасан газар очвол Батнагтын мөрдөж байгаа хэрэг дээр маш ихээр шижиглэгдэж буй газар мөн байлаа. Батнагт 14 настай амиа алдсан хүүгийн хэргийг дахин шалган ажиллаж байгаа бөгөөд тухайн хэргийн сэжүүр энэ буудалтай холбоотой ч буудлыг шалгах зөвшөөрөл огт авч чадахгүй гацчихад байгаа аж. Гэтэл сургуугүй алга болсон охины сурагч бас энэ буудлаас гарав. Гэсэн ч түүнийг дотогшоо нэвтрүүлэхгүй. Шалгах зөвшөөрөлж өгөхгүй гэдгийг тэрээр маш сайн мэдэж байлаа. Энэ буудалд нэвтрэхийн тулд маш баян байх эсвэл маш том албан тушаалтай байх ёстойг тэр ойлгож байвч ямар нэгэн аргаар энэхүү буудалд нэвтрэх шаардлагатай гэдгийг ухаарав. Учир нь энэ бол маш нэр хүндтэй тансаг зэрэглэлийн буудал агаад энэгээр зөвхөн нэртэй улс төрч бизнесмэнүүд гадаадын иргэдэл үйлчлүүлдэг гэх хагаад дотоод жухам ямар үйл ажиллагаа явуулдгийг хэнч үл мэднэ. Ямартайч уг буудалд ямар нэгэн аргаар нэвтрэх, өөрт нь мэдээлэл дамжуулсан хүний утасны дугаарыг илрүүлэх, дахин тэр хүнтэй холбогдох, мэдээлэл авах зэрэг ажлуудыг толгойдоо боловсруулсан тэрээр эргэн тавхив. Эдийнээ тэг 6 цаг өнгөрч ганц нэг машин замаар зурж өнгөрөх аж. Давхсаар гэрийнхаа гадаа утсан Батнагт амрахч өнгөрөв бололтой. Ядаж усанд орж сэргчгээд ажилдаа явъя да гэж үгэлсээр гэртээ оров. Батнагтэйг ажил дээрээ ирэхэд яг өглөөний тэг 8 цаг болж байлаа. Цагаа бүртгүүлээд ажлынхаа уранд орсон тэрээр төмөнгийн утсан залгаад яаралтай ирж уулзахыг хүсээд утсаа таслан шөнийн хийж байсан ажлаа үргэлжлүүлэн хийж эхлэв. Шүрэнг оргож алга болсныг мэдсэн эзэгтэй дэлбэртлээ уурлан доор ажилтдаг хэдэн хүмүүсээ хярхах шахаж байв. Шүрэнд бие эмчлүүлж амрах 7 хоногийн чөлөө өгөхдөө уг нь 2 хүний харгалзагчаар нь тавьсан ч тэд шүрэнд хууртаад түүнийг алдчихжээ. Шүрэнг алдсан 2 залууг өмнөө сүгрүүлэн суулгасан эзэгтэй тэднийг жинхэнэ утгаар нь тамлан зовоож байлаа. Эзэгтэй туслах галан сорог дээр нэгнийх нь уснес зулган хойш нь гдэлгээд хурц эртэй тонгоргороо хуйхыг нь зүгсэж эхлэхэд мөнөөхөр өвдсөндөө бачимдан орлож нүрийг нь даган халуун цус урсна. Хамт байсан нөхрөө амдаар нөвчүүлэн тамлагтыг харсан аймхаа харцад ир нүдээ тас анаад эзэгтэйгээс өршөөлөрөн утлынх нь өмнө сөхрөн унаж өршөө өршөө эзэгтэй минь ам өршөө хэмээн тус тус хитэл газар мөрөгөд түүний үснээс зулгаа нүрийг нь харсан эзэгтэй мөн овшм хайц нэг нь хэл хэмээн архирав. Би мэдхгүй эзэгтэй минь өршөө би мэдхгүй гэсээр өнөөхөр уйлгын нь дуугархад эзэгтэй харц арай зөөлрөн яаж байгаад шүрэн алдсна үннэр нь хэлбэл амигч нь өршөө гэхэд өнөөхөр ярьж эхлэв. Хажууд нь амдараар тарчлагдах хамтрагчийнх нь зүрх зүссэн дуу цуураатна. Бид хоёр уг нь шүрэнг алдалгүй харж байсан юм. Орцонд нь тавьсан камер яг тэдний үүдийг харуулдаг байсан. Бид хоёр орцныхон үүднээс огт холдоогүй
байнга машиндаа байж ээлжиж би засаж хоол идэж байсан шүү дээ. Шүрэн гэрээс огт гаралгүй зургаан хонсон. Энэ хугацаанд тэднийд хоол хүргэлтийн үйлчилгээнээс өөр хинч ирээгүй. Ухаас тэр хоол хүргэлтийн үйлчилгээ нь ямар газар байсан юм? Яг ямар газар гэнэ мэдэхгүй. Хоол хүргэлт гэсэн бичгтээ улаан өнгийн биеийн тамирын хослолтой хар малгайтай өндөр дүү нуруутай эрэгтэй байсан. Нүрийг нь харч чадсан уу? Одоо харуул тань хуу. Үгүй, эцэгтэй нүрийг нь харч чадаагүй. Малгайгаа доош нь дарж өмссөн масктай эрэгтэй байсан. Хоол хүргэлтийн үйлчлэгээ болохоор бид хоёр огт чухалчилж бодоогүй. Эрэг умаалууд. Хоол хүргэлттэйгээд хідэн удаа ирсэн. Ядаж машиныг нь анзаарсан уу? Цагаан өнгийн аква машин байсан. Өөрн дээрээ мөн л 24 цагийн хоол хүргэлт гэсэн бичгтэй. 6 өдөр дараалал ирсэн. Эрэгтэй дандаа 20 цагт ирдэг байсан. Гэхдээ тэр уддаггүй байсан. Хоолыг нөгөөд л тооцоогоо аваад л явдаг байсан. Энд үсрээд 10 минут зарцуулдаг байсан. Тэгээд мал минь. Нүдээч чавчилгүй харж байсан шүрэн чинь одоо хаана вэ? Амьд үлдээ гэвэл яаж байгаа алдсанаа үннээр нь хэлж үлзээрэй дээ. Эзэгтийн сөнг дуу заналтаяа сонсогдно. Хамтрагч нь амь тави бололтой тартуулзаж чимээг болоход ангилгаанд орул гэсэн эзэгтийн өмнөх эрийг харж худлаа ярвал яахыг мэдчихэв үү гэж сүрдүүлэхэд өмдөндөө шээс тусаасан залуу доош хараад өргөлжлүүлэн ярив. Тэр орой бид хоёрыг машиндаа сууж байхад шүрэн гараад ирсэн. Тэр ирээд машины цонх тогшоход бид хоёр яаж чадаагүй. Шүрэн бид хоёрыг гэртээ орхойг үрсэн. Тэгээд бид хоёр нэгэнд баригдчихсан болохоор бантаад тэрний дагаад гэрт нь орсон. Шүрэн бидний хоолоор дайлаад тэгээд чимээгүй болоход эзэгтэй. Тэгээд шүрэн нэг шил виски задлсан. Бид гур хувааж уусан. Бид хоёр хэд хоног тухтаа амрааг болохоор тасарчсан байсан. Сэрхэж шүрэн байхгүй байсан. Түүний ямар нэгэн зүйл нуугаад байгааг ярианых нь өмнөөс гадралсан эзэгтэй толгойд огиход эзэгтэй туслах түүнийг үдэж басгаад элэг рүү нь хоёрантаа хүчтэй зохиж өнхрүүлэхэд залуугийн нүр хүрэнтэж улайж амьсгал авч чадахгүй хэсэлт өгчрөө. Эзэгтэй гараа өргөхөд залууг үстэж басгасан туслах нь эзэгтэй өмнө сүхрүүлэхэд би чамд хэлсэн баха. Амьд үлдэхийг хүсвэл үн нэг, зөвхөн үн нэг хэлгэж. Анхааруулсан эзэгтэй түүнийг яриг гэж тохиход өвдөлтөөсөө болж арайхин амьсгалах залуу одоо нэгэнд дүүрсэн гих хайтай өргөлжлүүлэн ярав. Бид хоёр шүрэнгийн өгсөн вискиг угаад дуустал шүрэн ахаад нэг виски гаргаад ирсэн. Бид хоёр одоо дахиж уухгүй гэдэг шүрэн задлахаар нилээд атгсан. Бид хоёр задлаг болохоор тэр буцаач хураасан. Тэгээд бид хоёрыг гарах гэтэл шүрэн халаатаа тайлчихсан. Тэр халаатан дотроо юу ч өмсөөгүй чармаа нүцгэн байсан. Гээд залуу айсан бололтой эзэгтэр рүү харахад эзэгтэй түүнийг цааш нь яргэж тахив. Бид хоёр нүцгэн эмэгтэй хараад яаж чадаагүй хөшчихсөн. Тэр бидний хөдлөд унтлах урунд орсон. Тэгээд бид хурцл үлдсэн. Нэг мэдсэн бид унтчихсан байсан. Гээд залуу чимээгүй болж эзэгтэй нэг гараа өргөхөд эзэгтэй туслах муухай харцад дээр залуу өстөж босоход хідэнтэй цохиж өнхрүүлэхэд залуу газар дунав. Наатха ангилганд гэх эзэгтэй сөнг хоолоо тэр тэнд сонсогдоод залуу ухаан балардлаа. 14 дугаар хэсэг төгсөв. Зохиолч Алтан туйл. Өцгөн дүйл. 2 дугаар дэвтэр 15 дугаар хэсэг. Эзэгтэй буудалд байрлан хаашаач гарах хэрэггүй болсон галт дараагийн үйлчлүүлэгчээ хүлээн өрөөндөө зургт үзэж хэвтэн. Шүрэн алга болсноос хойш эзэгтэй түүнийг хэсэг хардан мөшгсөн ч шүрэнтэй ямар нэгэн байдлаар холбоотой гих баримт одоохондоо олж чадаагүй болохоор тэгсгэд орохчээ. Тэгээд ч галтад мөнгө зээлдүүлснээсээ хойш ээжиг нь гадагшаа явах хүртэл байнга дагуул дагуулж
Түүний гიშгсэн мөр бүхнийг алдалгүй тандаж байсан эцэгтэй түүний шүрэнтэй огт уулзаагүй гэдгийг маш сайн мэдэж байсан тул ямар нэгэн байдлаар түүнд муу зүйл хийсэнгүй. Тэгээд ч галт бол эцэгтэй хувьд алдаж болохгүй мөнгөний их үсрүүдийн нэг байлаа. Галт уг буудалд ирснээс хойш нэг өдөрч үйлчлүүлэгчээр тасраагүй бөгөөд нэг үйлчлүүлсэн үйлчлүүлэгч нь ахин дахин үйлчлүүлдэг нь эзэгтэйд нилээд ашиг орлого болж байлаа. Галт энд байрлаад 2 сарыг ардаа үджээ. Ээж шүрэн хоёроо санаалд завж эзэгтэй хатуу харгалзанаас айгаад тэдэнтэйгээ нэг удаа ч холбогдсонгүй. Энэ хугацаанд нэг ч удаа буудлаас гарсангүй. Ямар нэгэн байдлаар эзэгтэй итгэлийг олж хатуу харгалзанаас төрж болов гархал түүнд эрхэм байсан учраас тэрээр дотроо бэтгэрсэн ч хэсээр ийхүү бүтэн 2 сарыг ард авджээ. Сэмхийл гарвал зөгтахаар бүхэл зүйлээ бэлдсэн байгаач эзэгтэй түүнд тавих анхаарал жаахан сулрахыг төвчээр тэгэр хүлээж байв. Ээжигээ эдгэрсэн, шүрэнгээ өөрийг нь хүлээж, ээжиг нь асран байгааг дотроо төсөөлөн инээмсэглэж хөвдсөн галт орос руугээ алга болсон хэмээн эрен сурвалжлагдаж байгаа охины тухай мэдээллийг зурагтаар хараад огт өсрөн басав. Өчигдөрхөн үйлчлүүлэгчийнхээ өрөөнд орохоор дээшээ гарахдаа эцэгтэн хоёр туслахад туугдсан ява жаахан охинтой таарсан. Гэтэл тэр охин зурагтаар гарч буй охин мөн байв. 16 юм уу 17 настай болов уу гэмээр тэр охины хоёр нүд галтаас аврал хэрэг мэд бүлтгэнэж байсныг сансан галт өөрөнгө ирэхгүй уруул өмөлзүүлэн буццов. Миний хайр, миний шүрэн, яг л тэр жаахан охин шиг юугаа ч мэдэхгүй ингээд л хүний эрхэн давтан энэ муха зам руу орж байсан бах та. Эцэгтэн хоёр туслах цахилгаан шатанд охиныг баахан айлгаад галтын зэрэгэлтэй өрөөний хаалгыг татан оруулахад охины хоёр нүд нулимс дүрэн мэлтэлцэж байсныг галт сайн санаж байлаа. Тэр охин туслах хэрэгтэй. Гэхдээ яаж? Яаж тэр охин туслах вэ? Надад гадагшаа гарах ямар ч боломж байхгүй. Ядаж байхад гадагшаа залгах утас ч байхгүй. Ямар нэгэн аргаар цагдаад мэдгэх хэрэгтэй. Галт охинд яаж туслахаа мэдэхгүй дэмэл өрөөнд дотроо холхиж байв. Дотор холбоо паржигнан дуугарч код 4 гэж зарлахад галт өрөөнөөсөө гарan дээш явв. Түүний байнгын үйлчлүүлэгч бүдүүн ихнэр түүний хүлээсэн бололтой нэмсэглэн сув. Хэд нэмсэглэн уулзалдаад хизээ язааны хос удаатай тэмрэлтэн үнсэлцэнэ. Ширээн цууцгааж бүдүүн ихнэр амандаа гадал зун. Галтын үүр дээр сууж галт зуусан гадлыг нь хазан эдсээр бүдүүн ихнэрийн уруулд хүрэхэд ихнэр түүний хүзүүгээр тэмрэн уруулыг нь шунаглан үнсэнэ. Галт эмэгтэй хөлийг өвдтөл сорон хөхөж, бандгар цагаан үгцгийн дуу алдтал бацлахад эмэгтэйд таатай байгаа бололтой тэрвхөндөө гиншин залуухан охин аятай аяглана. Тэд дарс балгам биенийхээ амнаас шимж уусаар нилээд талцгаах үес орондоо орохоор босцохоход мөнөөх эмэгтэй уц ширээн дээр байх нь галтын нүдэн тусган тэрээ. Галт эмэгтэй хүзүүгээр тэмрэн үнсэлтэй ширээн дээр хуцсыг сэмхэн авч түгжээтэй эсгийг нь шалгахад удас шуудхан нэгдэж түүнийг баярлуулав. Эмэгтэй нилээ тажаадан гэншихт бол галт түүнийг тэрсээр унтлахын том өргөн орон дээр давхралтан унцгав. Бүдүүн том биетэй эмэгтэй том цэлцгэр хөхөн дунд толгоогоо шургуулсан галт хоёр гараараа хөхийг нь бадлан уруулаараа үрчэн доошлсоор ижимдгийг нь оролдож эхлэхэд эмэгтэй галтын үснээс базан улам доош таарна. Галт эмэгтэй хэлүү зөөлөн хөхөн долоож хилээ ижимдэгтэн шургуулан нааш цааш хөдөлгөж тэгснэ. Хоёр хуруугаа шургуулан зугуухан хөдлөгөхөд хүүхэн галзуурсан аятай нуруураа хотолцон орилно. Хүүхний доод бие шал наатай өргөн биеийн тавирч эхлэхэд зугуухан дээшилсэн галт ингээд тавьчихж байгаа монгороо дөнгөж эхэлж байхад эмийн амсгаатан шивнэснэ. Чихний дилбэг нь эргүүлэн хөхөж
Үзүү хоолойг нь зөөлөн үнсэн доошлосоор цэлцгэр том хоёр хүүхэг нь бацлан толгойг нь амандаа өмхөн өхөж хазлаж эхлэхэд хүүхэн дахиад л дуалдан тачаатаж эхлэв. Хүүхэн галтын дээр гарч суун хөдлөж эхлэхэд галт доороос нэвэн огцон могцон бүлж тэр тоолон хүүхэн тачаатан орилно. Галт үндийн сууж хүүхний өгцгийг бацлан хоёр хүүхэг нь өмхлөн хүчтэй хөдөлгөхөд хүүхэн арагшаа налан хевдэж галтын эрэгтэн уламгүй орон хүүхэн ордуу тавин оросоор гэр ханаад тэр чигтээ арагш налан унахад галт хүүхний дээр сун хоёр хүүхийг нь хоёр талаас нь шахан луглаа том эрэгтний гол орон шургуулаад нааш чааш хөдөлгөж тэгингээ хүүхний хөхний толгойг амандаа өмхөн хөхөхөд хүүхэн дэрээ өндөрлөн толгой дороо ивээд галтыг хөдлөх тоолонд эрэгтнийхин толгойг хилээрээ таалхна улам таашаалтай. Хүүхэн галтын эрэгтний толгойг өмхөн таалангаа хоёр гарынхаа хомсыг хон хондон шилтгэн зөөлөн мажлан элбэн. Тэгсээр галт дуалдан ханан унахад хүүхэн тэрний эрэгтэнг шоп шоп хөдөл хөхөн хоёр төмсгийг нь ээлжлэн амдаа хийж оруулж гаргана. Галтын болдоггүй бор өндийн босход хүүхэн доош харан дөрвөн хөллөж галт түүний бандгар цагаан өгцгөн дээр шат пат хийтэл хоёрнтаа алгадсанаа ангаан харлах эрэгтнийг нь гараараа хэсэг талаад аль хэдийн гантайтал болсон эрэгтний өглөөд хөдлөх тоолно доош унжиж савлах хоёр хүүхийг нь хоёр гараараа базаад галт зурсан аятай пат пат хийтэл нааш чааш хөдлөж эхлэхэд эмэгтэй тачаадан оролсоор шурган унав. Эдэнтэй дурхансан эмэгтэй ядарсандаа таран унаж хажууд нь хэсэг чимээгүй хэвцэн галт эмэгтэйг нам унцны дараа сэмхэн босоод ширээн дээрээс утсыг наван ариун цэврийн өрөөнд орж дугаарыг нь нууцлан цагдаагийн газрын дуудлага хүлээн ав хуудсанд залган уучраа хэлэхэд өөр нэгэн дугаар өгч өгсөн дугаарлуун залгахад дахиад л өөр дугаар өгөх нь түүнийг өөр нь ирэхгүй бажимдуулна. Ашгүй хамгийн сүлд Ахмад Батнагт гэгч хүний утсан залгавал өөрөө авч охины талаарх мэдээллийг дамжуулаад санаа амарсан галт залгсан дугааруудаа устгаад утсыг нь буцааж байранд нь тавин ширээн дээрх вискинес гурвантаа татаад хамаг биеэ сул тавин тарын унтах эмэгтэй хажуугаар орж хүүхний чих хүзүүг эргнүүлэн үнсэлтээр сэрэв. Жаргалын эмчилгээ амжилттай хийгдэж тэрээр өөрөө босож ганцаараа бие засаж багсах хөдөлгөөн хийж чаддаг болжээ. Шүрэн жаргалыг асрангаа цагийн ажил хийж өөрийн 6 цагаас өдрийн 14 цаг хүртэл ногооны талбай дээр ажиллана. Галт эдэнд хэсэг хугацаанд амьдрахад хангалттай мөнгө бэлдэж өгсөн. Өөрөөж байр машин гээд мөнгө болгож болох бүхнээ заран хадгаламж авч нилээд мөнгөтэй ирсэн ч хүний нутагт байгаа мөнгөө өрн зүгээр суугаад байхыг хүссэнгүй. Тэгээд ч галт хүрээдэрвэл барууны оронлуу гарч амьдрах хүсэлтэй болохоор чадлынхаа хэрээр мөнгө олж хоромтлуулахыг хүсэж байлаа. Жаргалч зүгээр хөвдөд байхыг хүссэнгүй. Үгээр ирэхэд хөл дээрээ босчихсан байхын төлөө бүхий л биеэ дайчлан шүрэн галтыг ирнэ гэж итгэвч хизээ гэдгийг нь үл мэднэ. Энд ирснээс хойш огт холбоо бариагүй тул түүний төлөө санаа зововч яаж ч үл чадна. Эмил үл итгэдэг бурхандаа залбран түүнийг даатгана. Жаргал хүүгийнхээ араас байнга санаа зовон суух тул шүрэн өдөр ажилласаа тараад ирэх бүртээ галттай уцаар ярьсан гэж худал хэлнэ. Удлаа хэлэх болгондоо өөртөө бухимдахч ганц хүүхийн хойноос шаналж битгэр хөөрхийн ээжийг нь зовоохыг хүсэхгүй болохоор дандаа л удлаа хэлнэ. Жаргал шүрэнгийн үгэнд итгэн хүүгээ сайн байгаа удахгүй ирнэ гэж баярлна. Бүхий л амьдрал аз жаргалаа ганц хүүгийн төлөө зориулсаар ирсэн хөөрхийн ээжийг яалтай байлээ. Цалин буусан тул урдын адил ажилласаа тарж ирээд
Гал тарсан хэмээ худлаа хэлэн жаргалын баярлахыг харцуулсан шүрэн түүнийг дагуулан гарч ойр хавийн худалдааны төвүүдээр хэсж явн. Монгол хоолны газар орон хоол идэж жаргалд байгаа газрынх нь сонин хачин үзүүлсээр орой цэгийн ирээд амархаар хэвдэв. Толгойд нь галтын тухай бодол эргэлдэнэ. Түүнийг эцэгтэйгээс салж чадахгүй байгааг шүрэн мэдхийн дээр мэдэж байв. Хэрэв эцэгтэйгээ салхал юм бол галт тэдэнтэй ямар нэгэн байдлаар холбоо барьж удахгүй ирнэ гэдгийг тэр мэдэж байв. Гэсэн ч хизээ хэрхэн яаж тэндээс мултрахыг таашгүй. Эсвэл бүр ирэхгүй ч байж мэднэ. Элдв бодол давтаж нойр нь хөрөхгүй сэрвэлзэж хэвдсэн шүрэн гэнэт нааша авахын өмнөх шүнийг бодон нуруугаар нь зарсгийн хөйд тав. Түүнийг даалгасан ажлыг нь бүтээгээд ирэхэд эцэгтэй жигтэйхэн өгөөмөр загнан түүнд амарч бээ сүвлүүлэх 7 хоногийн чөлөө өгчээ. Сайндаач биш. Түүний хамаг бээ хөхөрч хүн харахын эцэггүй болсон тул эцэгтэй амраах нэрээр 7 хоног чөлөөлж эдгэрхийг нь хүлээж байгааг шүрэн төвөггүй ойлгож байв. Түүнийг нь ч батлан эзэгтэй тавьсан хоёрээр байрных нь гадаа машинд сууж өдөр шүнгүй түүнийг тандаж байгааг шүрэн хаалттай хөшгөнийхөө завсраар харж байв. Тэд хоол идэхдээ хүртэл ээлжлэн явж байгааг харсан шүрэн тэдэнд ямар нэгэн байдлаар ажиг сэжиг авахуулахгүй тулд гэрээсээ огт гаралгүй 6 хоног. Энэ бүх хугацаанд галт түүнтэй хоол хүргэлтийн ажилтны дүрээр уулзаж ерөнхийдөө явах сэтгэлээ хангаж байлаа. Эцэгтэй түүнд 7 хоногийн чөлөө өгсөн нь яг явах өдөртөө давхцсан таарч тэднийг баярлуулж байв. Шүрэн машина хэдэнэ зарж, барайч мөн зараад 10 хоногийн дараа суллаж өгөхөөр тохирсон нь бүгд нэг хугацаанд таарч явах үйлдэл цаанаасаа л амжилттай болжээ. Тэр орой галтыг ирээд явсны дараа өөрийг нь байнга тандах хоёр хүнээс яаж салхаа бодон хэсэг суусан шүрэн тэдэнтэй нүүр тулахар шэдэж ахиухан градустай виски 3-ыг бэлдээд тэдний гертэ урьж оруулжээ. Тэгээд бэлдсэн вискигээ гарган дайлахад тэд эхний нэг шилийг ууж дуусгаад дахин уухыг үссэнгүй. Ууган шүрэн тэдний тасардал нь уулгаж унтуулж орхиод гараа тавхаар тооцоолж байсан ч эцэгтэйгээ сайсан тэд ажлаа алдтал уухыг хүссэнгүй. Хэрв ямар нэгэн аргаар тэндээс салж чадахгүй л бол өглөө бүх зүйл төлөвснөр нь болохгүй гэдгийг сайн мэдэж байсан шүрэн эцсийн аргаа хэрэглэн нүцгэн биеийн дээр нөмөрсөн халаадаа тайлж орхиход залуус түүний харан алмарын зогсжээ. Шүрэнгийн залуу сайхан бие цогцсыг харсан залуу эрс хоорондоо нүдэрмэлцгэн хүүхний хүсэлтээр унлахын өрөөнд дааган орцгоо. Нүдэрмхийн зур нүцгэлж орхисон шалдан залуус хүүхний дарж унаа хоёул зэрэг зэрэг дайрцхан нэг нь уруул амийг нь сорон озож нөгөөх нь доод биеийг нь эзэрхийлэн төрөмгилж ээлжиж хийсээр сая дур ханаж ядарсан залуус хөрхөн унтаж эхлэхэд сэмхэн болсон шүрэн усанд ч орж амжилгүй бэлдсэн ховцаа аваад сэмхэн гарч одчээ. Зүг буруулан явсаар нисэх бодлын ойролцоо ирсэн шүрэн шүнийн ажлын улмруу баллахаар жожид буудалд өрөө хөслөн орж хамаг биеийг авгаад дөрөө хувилган ховцаа сольж өөрөөсөө хэд дүү жаахан охин аятай ховцлаад чамданаа чирэн өргөвч өрөөд гарчээ. Сүүлч юу та? Хамгийн сүүлч юу та? Би чамайхаа уурчглаа та. Гэх гашуун бодол өрц нухалахад дахиад хизээч ийм муухай зүйл хийхгүй. Дахиад чамаасаа хизээч урахгүй. Гэх амлалт өөртөө өгөөд галтынхаа царайг гэмшил дүүрэн үдээр харж сүүлчийн удаа үнсэд хөдөлснөө санан нулимс тунруул чивтэв. Хажуу орон дээр жаргал зөөлөн хөрхрөн унтна. Арах ч үгүй дээ. Хүүдээ зоних сэтгэлийг нь нэмгэлэн шүрэн дандаа худал хэлж байгаа болохоор хөөрхийг хүүгээ сайн яваа гэдэгт итгэн санаа намран унтж байгаа нь энэ. Галт минь яаж байгаа л та хөөрхий? Бас л бид хоёрыг санам битэрч байгаа ах та. Холбоо барьж чадахгүй болохоор ихэл тавж байгаах. Болт гсэн бол
Ээж чинь итгэсэн. Бид хоёр сайн байгаа. Энд байгаа гэд чамдаа захиа явуулсан. Таанч болохгүй юм да. Чи минь яаж тэр муухай ажлаас холдож, яаж тэр амар хүнээс сална та? Яаж? Хизээ бид хоёр дээр ирэх юм бол? Шүрэн хэсэг сэрвэлзэж хэвцэнэ нэг мэдхэд унтчихсан байв. Тэр дандаа л галтыг ирнэ гэж бодно. Хаяа нэг ирэхгүй бол яана? Эцэгтэй савраас зүгтж чадахгүй бол яана гэх аимшигт бодол төрдөгч. Тэр бодлоо хормхоноо урчлоод уулзж байгаар төсөөлөн боддог байлаа. Тэр хизээж галтыгаа муугаар боддоггүй. Галттай өнгөрөх ирээдүйн амьдралаа муухайгаар төсөөлдөггүй байв. Тэр хайрт галтыгаа жаргал хүүгээ хүлээсээр байлаа. 15 дугаар хэсэг төгсөв.